Сайн байцгаана уу манайхан. За, өнөөдөр би та нартай бас нэг хачирхалтай хэргийн талаар ярихаар бэлтгэсэн байгаа. Тийм учраас одоо нөгөө татгалзахын аргагүй санал гэдэг шиг бүгдээрээ сайхан лайк, subscribe дараад нэгдээрэй. Гурван эмэгтэй хүн нэг эрэгтэй хүнийг барьж хориод, тэгээ өдөрт гурван удаа секс тоглоом тоглуулаад бусд үед нь бол яг л боол мэт харилцдаг байсан хэрэг юм. Тэгээ хөөрхий залуу бол шээх ч газаргүй учраас доороо шээж хаягдлаар голзогоодог байсан. Энэ хэрэг нь дэлхий дээр байдаг хятад хэлээр ярьдаг бүх үндэстнүүдийг маш ихээр цочирдуулсан Сингапурт болсон бэлгийн хүчирхийллийн хэрэг байдаг юм. Сингапур буюу Арслан хотын тухай бол та бид нар аль хэдийн мэднэ. 740 хавтгай дөрвөлжин километрээс бага газар нутагтай мөртлөө 5.6 сая хүн амтай учраас хүн амын нягтаршлаараа дэлхийд хоёрдугаарт ордог юм байна. Хотын дэд бүтцээрээ бол яалтчгүй одоо дэлхийд нэгдүгээр байранд ордог. Боловсролын чанараараа бол Азийн орнууддаа нэгдүгээрт ордог. Мэдээж одоо аюулгүй амьдрах таатай сайхан орчинтой. Хүн амынх нь 70% нь хятад гаралтай, хятадаар ярьдаг хүмүүс байдаг. Эх газрын хятадын олонх гэр бүлүүд хүүхдүүдээ Сингапурт суралцуулахыг хүсдэг. Ихэнх гэр бүлүүдийн аав нар нь нутагтаа ажлаа хийж үлдээд, ээж нар нь бол суралцаж байгаа хүүхдүүдээ асарч хамгаалж одоо адаглаад хоол ундыг бэлтгэхийн тулд хажууд нь хамт амьдардаг юм байна. Ийм ээжүүдийг бол Сингапурт сурдаг ээжүүд гэж нэрлэдэг. Гэтэл энэ хэрэг гарсны дараа суралцдаг ээж гэдэг нэр томьёолол нь бол нэг ёсондоо доромжлол болж хувирсан. Байраа түрээслүүлэх хүмүүс нь одоо эх газраас ирж байгаа хятад хүн суралцдаг ээжээ гэж хэлэх юм бол энийг сонсоод ерөөсөө байраа түрээслэхээс шууд татгалздаг болсон. За, ингээд одоо хэрэг рүүгээ оръё. 2008 оны 9 сарын 18-ны 20 цагийн үед бол Сингапурын Ийшин өргөн чөлөөний 11-р байрны 349 тоотод эмэгтэй хүний чанга хоолой гарч эрэгтэй бололтой хүнийг бол ядуу зүдүүгээр нь дуудаж одоо байхгүй болтол нь элдэв янзаар доромжилж хашгирч байгаа чимээ гараад байж. Дулаан орны нөгөө ихэнх байрнуудын хана хаалга нь нэмэгдэн байдаг болохоор үүнийг нь бол тэр байрныхан бараг бүгдээрээ шахан одоо сонссон юм байна. Мэдээж одоо эхнэр нөхрүүд аль хэрэлдэж уралдахыг алийг тэрхэхэд тэгээ ер нь хаана ч хэлсэн нөхрийнхөө толгой дээр гарчихсан авгай нар байж л идэм болохоор хүмүүс бол нэг тоогоогүй юм байна. Тэгсэн чинь шөнийн 12 цаг 50 минутад цагдаа дуудлага ирсэн. Тэр дуудлага нь юу байсан бэ гэхлээр манай дээд давхарт бололтой нэг хүн хашгирах чимээ бас ямар нэг хүнд зүйлээр цохиж байгаа юм шиг чимээ гарлаа гэж хэлсэн байгаа. Тэгээд энэ хүн бол цагдаад дуудлага өгөөд яг ярьж явах тэр үеэр нь байшингийн гаднаас нэг эмэгтэй хүн хашгирах чимээ сонсогдсоноо ямар нэг юм доошоо түс идэл унаад өвдөлт ёолтын ч юм уу тийм тэсмээргүй аймшигтай чимээ гардаг. Дуудлага өгч байсан хүн ч гэсэн утасны цаана сонсож байсан оператор ч гэсэн хоёулаа бол энэ чимээг сонссон. Цагдаа нарыг бол тэр доороо очиход нөгөө байрнаас чинь нэг эмэгтэй хүн доошоо унаад байдгаараа няцарчихсан болохоор тэр хавиар цуус эд эрхтэн ингээл тараад цацагдчихсан. Ерөөсөө хүн харахын эцэсгүй байсан. Нөгөө эмэгтэйг чинь гадаад төрхийг ялгахын ч арга байхгүй. Эрх биш бол ямар ч байсан эмэгтэй хүн байна гэдгийг нь л бол мэдэгдчихсэн. Ерөнхийдөө бол нас нь 30-аас 40 орчим настай болов уу гэмээр харагдчихсан байгаа. Цагдаагийнхантай зэрэгцээд сэтгүүлчид ч мөн очисон бөгөөд хаанаас хэдэн давхраас унасныг болвол ерөөсөө мэдэхгүй байсан. Тийм учраас цагдаа нар байшинг бол нэлэнхүйдэн бүсэлж аваад дээрээс нь доошоо хүртэл бүх айлуудыг нэгж чалгахаар болсон юм байна л да. Энэ байр нь бол ердөө 12хан давхар байсан бөгөөд 12 давхраас л 7 давхар хүртэл бүх айлуудыг нэгжинэ гэдэг нь бол тийм ч олон айл биш шүү дээ. Хайлт шалгалт хийж байх үеэр ноцтой юм илрэхгүй байсан. Тэгж байж л харин бүр 6 давхраас нэг сэжигтэй зүйлийг олж харсан байгаа. Тэр нь юу гэхлээр нэг айлын хаалганы хавтсан дээр нь цус болчихсон байсан. Тэгээд тэр айлын хаалгыг тогшиход бол хаалгаа огт тайлахгүй байсан. Ингээд цагдаагийнхан бол гал сөнөөх ангийнхныг дуудчихсан бөгөөд тэд нарыг ингээд хүлээгээд байж байсан чинь гэнэт хаалга нээгдээд 40 орчим насны эрэгтэй хүн хаалгыг тайлсан байгаа. Тэгээ нөгөө хоёр бол гэрийнхаа дотор талын нь хаалгыг нээсэн боловч нөгөө гадна талын хамгаалалтын төмөр сараалжин хаалгаа бол тайлж өгөөгүй. Нэрийг асуухад өөрийгөө Ван гэж хэлсэн нөгөө хүний баруун гарынх нь долоовор хурууны үе орчимд дөнгөж саяхан шархадсан шинэ шарх байсан бөгөөд цус нь гарчихсан байсан. Гараа яачихсан бэ гэж асуусан чинь жимс үсгэж байгаад хуруугаа огтолцсон юм аа гэж хэлдэг.. Тэгээд цагдаа нар утсан байгаа юм л да. Энэ хүн одоо гэр дотроо гараа зүсгээд хаалганых нь хавтсанд цус болдог нь ямар учиртай бол оо гэж мөрдөгч бодоод тэгээд шууд болвол нөгөө хүнийг зогс, хөдөлж болохгүй гэж тушаасан байгаа. За ингээд байж байтал гал сөнөөгчид хүрч ирсэн бөгөөд гадна талын хамгаалалтын төмөр хаалгыг шууд тасдагчаар салгаж нээгээд дотогшоо ормогц өрөөний доторх байдал нь бол тэнд байсан бүх хүнийг цочирдуулсан байгаа. Өрөө тэр чигтээ ингээл цусан далай. Цус хүрээгүй юм гэж бараг байхгүй. Нэг эмэгтэй яг хаалганы хажууд унтчихсан байсан. Орон дээр нь бас нэг эмэгтэй хэвтэж байсан бөгөөд хоёулаа бол ямар ч амьсгаагүй болчихсон байх юм. За ингээд гэрийг нэгжижсэн чинь бийц өрөөнөөс бас нэг эмэгтэй олдсон. Ингээд байшингаас унасан эмэгтэйтэй нийлээд бүр дөрвөн эмэгтэй нэг дор хохирогч болсон байлаа. Сингапурын хууль тогтоомж нь маш хатуу чанга байдаг болохоор тэнд бол бараг сүүлийн 15 жилийн турш иймэрхүү онц ноцтой хэрэг ерөөсөө гарч байгаагүй гэнэ. За ингээд азаар ашгүй нойлын өрөөнөөс олдсон эмэгтэй бол амьд байсан учраас яаралтай түргэн тусламжаар эмнэлэгт хүргэгдсэн байгаа. Цагдаа нар мэдээж банк баривчилж аваад явсан. За ингээд мөрдөн байцаалтын үйл ажиллагаа явагдаж эхлэхэд хэрэгтэн Ван болон бусад хохирогч нар нь бүгдээрээ эх газрын хятад иргэд байсан. Тиймээс Сингапурт суугаа Хятадын элчин сайдын яам цагдаагийнхантай хамтран ажиллаж хэрэгтэн болон талийгаачдын эх сурвалжийг гаргаж өгч байсан. Хэрэгтэн болох Ван Тянжин хотын иргэн бөгөөд Ван Жижян гэдэг байсан. 1966 онд Тянжин хотдоо төрсөн, Тянжины боомтын хянагч байсан. Эхнэр нь түүнийг араар нь тавьсан учраас эхнэрээсээ салж хүүгээ эхнэртээ үлдээчихсэн. Тэгээ ганц бие эр байсан юм байна. Ван нь бол Сингапур Тянжин хоёрын хооронд хэд хэдэн удаа зорчиж байсан хилийн түүхтэй юм байна. Сингапурт ирсэн зорилго нь бол тодорхойгүй байсан. За орон дээр хэвтэж байсан нэг эмэгтэй нь бас л 1966 онд төрсэн. Орон дээр хэвтэж байсан эмэгтэй нь бас л 1966 онд төрсэн 42 настай Жан Мэн гэдэг эмэгтэй байсан. Ачаа тээврийн бизнес эрхэлдэг нөхөр нь цагдаагийн ажилтан, амьдрал нь чинээлэг нэгэн. А гэхдээ бол нөхрөөсөө салсан гэдэг мэдээлэл гарч ирсэн байгаа. Хаалганы хажууд хэвтэж байсан эмэгтэй нь болохоор Жан Мэний охин Фин Жаню гэдэг байсан бөгөөд Сингапурт суралцахаар ирсэн оюутан. Жан Мин нь бол охиноо ая тухтай сургахын тулд Сингапурт ирсэн сурдаг ээж байсан. Цонхоор унасан эмэгтэй нь болохоор 36 настай Янжи гэдэг хүн байсан бөгөөд 1976 онд Далян мужийн Шиньян хотод төрсөн. Тэгээ хуучин нөхрөөсөө нэг охинтой бөгөөд дахин гэрлээд бас нэг хүүхэд төрүүлсэн. Нэг байрыг түрээсэлж амьдардаг хүмүүс юм байна. Янжи болохоор бас л одоо охиноо сургах гэж ирсэн сурдаг ээж. Охин нь болохоор нөгөө жорлонгоос олдсон цорын ганц амьд үлдсэн эмэгтэй байсан бөгөөд тэр болвол Грэс гэдэг нууц нэртэй. Магадгүй нэрийг нууцлсан байх л даа, цорын ганц амьд үлдсэн хүн учраас. За ингээд энэ таван хүний мэдээлэл гараад ирсэн. Энэхүү одоо хүүхнүүдийн сууцанд яагаад Ван Жижан байсан бэ гэдэг асуудал аяндаа гарч ирж таарна шүү дээ мэдээж. Энэ ээж охин дөрөвт хорсож хилэгнэсэн байж болох вэ? Энэ талаар бол бас судалж эхэлсэн байгаа. Ван Жижан бол эднийхээр олонтоо орж гардаг байсныг нь бол оршин суугчид мөн харж гэрчилсэн байна. Түүнийг Жан Мэн буюу орон дээрээс олдсон эмэгтэйгийн найз залуу гэж хүмүүс бол ярьж ирсэн. Тэдний хамт явахыг харж ирсэн байна. Цонхоор унасан эмэгтэйгийн талаар бол хүмүүс бас их ярьж байсан гэнэ. Тэр Янжи гэдэг эмэгтэйг бол залуухан царайлаг ёстой л одоо барын аванд гараа хийхээс буцахгүй тийм эмэгтэй байна гэж ярьдаг байсан юм байна. Янжи болохоор хоёр удаа гэрлэж байсан бөгөөд Сингапурт ирээд 60 настай хүнтэй танилцаж дотно харилцаанд ордог байсан гэнэ. Нөгөөх одоо 60 наснаасаа бол байнга бэлэг авдаг байсан бөгөөд өөрийгөө бол тэр 60 настай амрагийнхаа амьдралд нь очсон бэлэг гэж үздэг. Тэгээ ер нь бол зохисгүй байдалтай эмэгтэй байсан гэж ойр хавийнх нь хүмүүс хэлсэн байна. Тэр хоёр сурдаг ээжийг бол хоёулаа нөхөргүй юм байна гэдгийг нь бол гадралдаг байсан гэж байна. Ван Жижан болохоор царайлаг, бие хаа ч аятайхан хүн. Түүнийг одоо энэ гэрт байж байх үеэр нь одоо энэ хэрэг болсон байна л даа. Хүмүүсийн яриагаар болвол Ван Жижан тэр хоёр эмэгтэйд одоо үйлчилдэг байсан. Тэгээд одоо нэг удаагийнх нь үйлчлэхээр ирсэн үед нь энэ хэрэг болжээ гэж дүгнэцгээсэн байгаа юм. За ингэж байтал нөгөө нойлын өрөөнөөс амьд олдсон Грэс гэдэг бүсгүйч ухаан орж хэрэг явдлыг ярьж хэлсэн байгаа. Манай ээж ажил хийж байгаад 60 настай хүнийг асрах тийм ажил олж хийж тэр хүнийг асардаг байсан. Тэр хүн бол манай ээжид маш их хэмжээний бэлэг сэлт өгдөг байсан нь үнэн. А гэхдээ бол манай ээж тэр хүнтэй ямар нэг холбоогүй гэж хэлсэн байна. Ээж маань бол Ван Жижантай ч мөн холбоогүй. Харин Ван Жижан Жан Минтэй холбоотой байсан гэж ярьсан. Энэ байшинг болвол Жан Мин ганцаараа түрээсэлдэг байсан бөгөөд түрээсээ ганцаараа төлөх нь бол тэрэнд хэцүү байсан юм байна. Тиймээс Жан Мин хүний байранд амьдарч байгаа мөртлөө тэр байраа бас Янжид давхар түрээсэлсэн юм байна л да. За ингээ бүгдээрээ адилхан Хятадаас ирсэн, хоёулаа адилхан охинтой, хоёулаа сурдаг ээж юм чинь одоо харин ч зүгээр юм байна гэж Янжи бодсон байгаа. Охин гэрээс нь ч гэсэн бас л аль алиндаа хэрэгтэй юм гэж бодоод энэ саналыг нь бол зөвшөөрөөд энэ байранд нүүж ирсэн байгаа. Гэхдээ тэр хоёр бол анх энэ байранд орохдоо Ван Жижаныг энд амьдардгийг мэдээгүй. Орсноосоо хойш бараг нэг сарын дараа л мэдсэн гэнэ. Жан Мин болохоор анх бид дөрвөн эмэгтэй хүн л байна штэ гэж хэлсэн. Тэгсэн боловч Ванжи гэнэт гараад ирсэн учраас дөрвөн эмэгтэй нэг эрэгтэйтэй хамт байна гэхээр сүүлд нь хэл ам гарах юм шүү гэж одоо Янжиг хэлэхэд нь бол Жан Мин хариуд нь чамайг байх үеэр би Ван Жижаныг гаргахгүй. Зөвхөн тэр хувцас хадгалдаг харанхуй өрөөнд байна гэж хэлсэн байт. Ингээд Ван Жижаныг тэр өрөөнд байлгадаг байсан бөгөөд Янжи гэрээс хоёрыг байхад бол тэр өрөөнөөсөө гарч ирдэггүй байсан гэнэ. Хэрэг гарахаас нэг цагийн өмнө буюу 9 цагийн орчимд бол Жан Мин болон Ван хоёр хэрэлдэж байх нь бол сонсогдсон гэнэ. Тэр хоёр бол далайн хоол хийх гэж байгаад загас хавчнаас болоод муудалцаж эхэлсэн гэнэ. Хосуудын хооронд аль одоо хэрэлдэж муудалцахыг алийг тэрэх вэ гэж одоо хугацаа хүлээж авахгүйгээр тэгээд орондоо ороод унтахаар хэвтэцгээсэн юм байна. Ийм одоо эмгэнэлт явдал болно гэж бодоогүй гэж бол гэрээс ярьсан байгаа. Гэрээс болон түүний ээж хоёр хажуугийн хаалганаас ер бусын дуу чимээ болон эмэгтэй хүн хашгирахыг сонсоод цагдаа дуудах эсэхийг хоорондоо ярилцж байсан юм байна л да. Тэгж байж л Ван юу юугүй хаалгыг өшиглөж орж ирээд тэдэн рүү дайрсан гэнэ. Ээж нь гэрээсийг хамгаалж явах үеэр угаалгын өрөөрөө амжиж гүйж орсон байна. Хэсэг хугацааны дараа Ван Жижан угаалгын өрөөнийх нь хаалгыг эвдэж онгойлгоод гэрээс рүү дайрч эхэлсэн бөгөөд аз болж энэ үеэр цагдаа нар ирсэн гэжээ. Гэвч энэ бол зөвхөн гэрээсийн өгсөн мэдүүлэг. Тэгэхээр Жан Мин Ван Жижан хоёр найз залуу найз охин хоёр байсан бол яагаад найз эмэгтэйгээ алсан юм бол? Тэр хоёрын хооронд ямар нэг өшөө хорсол байсан болов уу гэдэг асуудал цагдаа нарт бас чухал санагдсан байна. Ингээд одоо мөрдөгчд Ван Жижанаас за яг юу болсон юм бэ? Юунаас болж одоо та нар муудалцсан юм бэ гэж одоо дахин дахин лавлахад бол тэр юу ч хэлэхгүй зөвхөн одоо амандаа бувтнасаар байсан бөгөөд тэд нар намайг маш их дээрэлхэж дарамтлсан, харин одоо би арай гэж одоо эрх чөлөөтэй боллоо гэж хэлж байсан гэнэ. Цагдаа нар бол Ван Жижан болон Жан Мин хоёрын хувийн мэдээллийг нь бол өөрсдийнхөө сувгаар олж авсан байна. Тэгтэл одоо тэдний харилцаа нь бол зөвхөн одоо найз залуу, найз эмэгтэй төдийхнөр хязгаарлагдаагүй гэдэг нь тодорхой болсон юм байна. Хоёулаа одоо Тяньжин хотод өсөж төрсөн ч гэсэн багын найз нөхөд байгаагүй. Харин одоо 1996 онд хувьцааны арилжаа хийж байгаад л одоо бие биентэйгээ танилцсан юм байна. 2005 онд Ван Жижаны эхнэр нь бол араар нь тавиад эд дунд насандаа Ван Жижан эхнэрээсээ салаад сэтгэл санаагаар унаад маш их ганцаардаж бүтэн жил шаналж явж байсан гэнэ. Шаналаад явж байхад нь 2006 онд Жан Мин түүнтэй холбогдож хоёулаа нийлье гэсэн санаачлаг гаргахад нь бол сэтгэлээр унаж цөхрөөд байсан Ван Жижанд бол энэ санаа нь их таалагдсан. Ингээд Жан Мин Ван Жижан хоёр одоо үерхэж эхэлсэн. Яагаад одоо Жан Мин бүсгүй Ван Жижанд тийм хайр дурлалын санал тавьсан юм бэ гэхлээр зэрэг өндөр нуруутай гоё залуу гэдгийг нь бол гэрэл зургуудаас нь харж болно. Жан Мин бол хэний Ван Жижаныг зөвхөн одоо тэр царайлаг сайхан байдлаас нь болоод анхаарал халамжиндаа аваагүй гэдэг нь сүүлд нь тодорхой болсон. Тэр үед бол Жан Мин өөрийнхөө гэрэлчгсэн одоо нөхөртөө гэдгийгээ бол Ван Жижанаас маш их нуудаг байсан гэнэ. Энэ талаараа ерөөсөө хэлээгүй байж байгаад 2007 онд одоо би гэрлэсэн, нэг хүүхэдтэй гэж хэлсэн байна. Үүнийг нь сонссон Ван Жижан бол маш их эвгүйтсэн. Учир нь бол эхнэр нь өөрийг нь хуурснаас болж тэр одоо гэр бүлээсээ салсан. Гэтэл тэнд бас өөр нэг эр хүн одоо өөрт нь хууртаад явж байгаа гэж бодохоор бол түүнд маш их хүнд туссан гэнэ. Тийм учраас Ван бол түүнээс салахаар шийдсэн. Харин одоо Жан Мин бол түүнээс салахыг хүсэхгүй байсан бөгөөд салах саналыг бол маш их эсэргүүцсэн байна. Бүсгүй бол Ванд хэлэхдээ нөхөр бит хоёр бол хоорондоо ямар ч тийм сэтгэл зүрхний холбоо байхгүй, зүгээр л одоо хүүхдүүдийнхээ төлөө хамт байдгаас л хэтэрдэггүй. Тэгээ одоо хүүхдүүд маань бол том болчихсон. Тийм болохоор би одоо нөхрөөсөө салах бүрэн боломжтой. Чи бид хоёрт бол ямар нэгэн өөр саад тотгор болох асуудал байхгүй гэж ятгасаар байгаад тэгээд бүр болохгүй болохоор нь хуруугаа зүсээд "Ван Жижан, би чамд хайртай, чамтай гэрлэхийг хүсэж байна" гэж цусаараа захидал бичиж өгсөн байгаа. Түүний энэ үйл ажиллагаа нь бол маш амжилттай болоод Ван Жижаны сэтгэлийг нь бол маш хөдөлгөж уяраасан гэнэ. Үүнийх нь хариуд Ван ч гэсэн одоо түүнд хайртай гэдгээ хэлээд түүний хөргийг нуруун дээрээ шивүүлсэн гэнэ. За ингээд л одоо нөгөө хоёр маань гайхамшигтай бас нэг хайрын түүхээр баяжиж, манайхны хэлдгээр бол зүү орох зайгүй болсон ч гэсэн хорвоо дээр бол агаар нэвтэрдэггүй хана гэж байдаггүй гэсэн хятад үг ч бас байдаг штэ. Тэгэхээр одоо цаашаа юу болсныг сонирхоцгооё. За Жанмины нөхөр нь бол цагдаа гэдгийг дээр хэлчихсэн. Цагдаагийн мэргэжилтэй хүн бол бусад одоо энгийн хүмүүсийг бодох юм бол сэтгэлийн хаттай, юмд нэлээн ул суурьтай, нухацтай ханддагаараа бол ялгардаг. Тийм ч учраас одоо офицер Фун тэр хоёрыг дуудаад гурвуулаа одоо тийм гурвалсан уулзалт хийсэн, эхнэртээ хандаж хэлсэн байгаа. За чи одоо надтай хамт гэртээ харих уу? Эсвэл одоо энэ хүнийг дагаад одоо хамт явах юм уу? Өөрөө шийд. А надтай хамт хэрвээ гэр лүүгээ буцах юм бол би одоо ийм үйл явдал болоогүй гэж бодоод цаашид бол зүгээр амьдрах болно. Харин түүнтэй хамт явах гэж байгаа бол яах вэ? Би одоо чиний сонголтоор чинь болгоё гэж хэлсэн. Жан Мин бол бодож байгаад эцэст нь би Ван Жижантай хамт үлднэ гэж хэлээд эцэст нь бол тэд нар гэр бүлээ албан ёсоор цуцлуулсан байдаг. Харин энэ үед бол Жанмины гэр бүлийнхэн бол хүргэнийхээ энэ саналыг маш их эсэргүүцсэн. Чи чинь одоо төрийн албан хаагч хүн, гэр бүлээсээ салах юм бол ажил төрөл чинь юу болох вэ? Хятад чинь коммунист орон учраас одоо төрийн байгууллагын ажилтан бас эхнэрээсээ салж энэ тэр болохгүй байх л даа. Тэр утгаар нь тэгж хэлсэн байх. Тэгээ бас одоо та хоёр чинь үр хүүхэдтэй хүмүүс те одоо яаж одоо үр хүүхдээ чи ганцаараа өсгөх юм гэх мэтчлэн ээж аав нь бол хүргэнийхээ талд орж ирсэн. Манай охин бол одоо цагаан цайлган сэтгэлтэй даруухан хүн. Энэ Ван Жижан л одоо их муухай амьтан байна. Одоо охины маань толгойг эргүүлээд охины маань амьдралаар тоглочлоо гэцгээж ирсэн. Тийм ч болохоор Жангмэний 7 авга 8 нагац эх чинь байн байн Ван Жижан дээр хүрч ирээд бүр ажил дээр нь хүртэл очиод дарамтлаад, уурлаад, загнаад, хашгичаад бөөн өмнө самунд дэгдээдэг болсон юм гэнэ. Ажлын газрынхан ч гэсэн бүгдээрээ энэ байдлыг нүдээрээ харсан болохоор Ван Жижантай ярилцаж үзсэн байна. Тэгээд ажлаас халах хэмжээнд хүрээгүй ч гэсэн ийм байдлаар байгаад байх юм бол компани одоо үйл ажиллагаа муу үр дагавартай болно. Тийм учраас чи одоо сайн дураараа ажлаасаа халагдчихаа. Оронд нь одоо бид нар чамд нөхөн төлбөр гаргаж өгье гэж зөвлөсөн байна. Ажлын газраас нь ийм санал тавихад нь бол Ван Жижан ичид зовсон ч үгүй, тэгээд шууд л тэтгэврт гарсан хойноо авах байсан 400 мянган юаныхаа нэг удаагийн нөхөн олговрыг шууд аваад ажлаасаа гарчихсан гэнэ. Тэр цагаас хойш л одоо Жан Мэн, Ван Жижан нар бол нутаг орондоо багтах суух газаргүй болсон. Хүн болгоны хэл амны бай болоод. Тийм учраас тэр хоёр Чиндөө рүү нүүсэн. Чиндүүд очиод хоёулаа ингээ байж байсан чинь хуучин нөхөр нь буюу офицер Фин цус харвасан учраас Жан Мин нөхрөө асрахаар Тяньжин рүү буцаад ирсэн. 2007 оны 12 дугаар сард охиныгоо Сингапур руу сургуульд явуулсан бөгөөд дагалдаж сурдаг ээжээр очисон юм байна. Энэ үеэр бол Ван Жижан болон Жан Мин хоёрын нөгөө сүрхий янаг халуун харилцаа нь бол тасарчихсан байсан нэг хэсэг. Тэгээ байж байтал 2008 онд Жан Мин гэнэт Хятадад буцаж ирээд Ван Жижаныг хайж олоод хүрээд ирсэн. Тэр одоо юу гэж хэлсэн бэ гэхлээр зэрэг би одоо чамаас хэзээ ч салахгүй, хоёулаа одоо үүрд хамт бай. Хоёулаа Сингапурт очиж хамт амьдаръя. Хэн ч дахиж одоо чамд саад учруулахгүй гэж ятгаж гарсан юм байна. Ван бол ингэхэд нэлээд удаан бодсоны эцэст нээрээ ч одоо гадаадад гарчих юм бол тэднийг хэн ч таньж мэдэхгүй юм чинь гэж бодоод сая нэгэн зөвшөөрөөд 7 дугаар сард нь бол Сингапур руу анхны аяллаа хийж ниссэн байна. Визний асуудлаас болоод Сингапур Хятад хоёрын хооронд хэд хэд удаа зорчиж байсан нь бол хэргийг мөрдөж байсан Сингапурын мөрдөгчдийн толгойг нь эргүүлж гарсан юм байна л даа. Тэд нар гайхаад байж байсан чинь цаад шалтгаан нь бол ердөө одоо нөгөө 3 сар болоод визээ сунгуулах зорилгоор эх газар руу буцаж ирсэн юм байна. Олон жилийн турш зовлон зүдгүүр туулж явсан одоо дунд насны хос эцэст нь нэг юм одоо хүн амьтнаас нуугдахгүйгээр хамтдаа амьдарч болохоор болж байгаа нь энэ юм байна. Энгийн зорин байж, зүтгэн байж арай гэж нэг юм хамт амьдрах эрхтэй болчихоод одоо яагаад найз эмэгтэйг алчих вэ? Энэ асуудал дээр бол маш олон удаа асуулгаж, бараг хэл амаа чангаалгаж иж бан арай хийж ам нээсэн байна. Минд бол би үнэхээр хайртай байсан. Гэхдээ бол Сингапурт ирмэгцээ надтай одоо яг л боолтойгоо харьцаж байгаа юм шиг харьцаж эхэлсэн гэж хэлсэн. Ван Жижин тэтгэврийнхээ 400 мянган юаныг авчхаад бизнес эрхэлье гэж дотроо төлөвлөж исэн юм байна л да. Тэгж байсан чинь тэр бүх мөнгө нь бол Жан Мэний хувцас, хунар, гутал гээл одоо өдөр тутмын хэрэгцээ зүйлд нь үрэгдээд дуусчихсан юм байна. Сингапурт ирэхдээ ерөөсөө тэрэнд 2800 юан л үлдчихсэн байсан гэнэ. Сингапурт ирснийхаа дараа ажлын ярилцлаганд орохын тулд ярилцлагын хураамж болох 10,000 юаныг тэр зуучлагт агентлагт нь төлдөг юм байна л да. 10,000 юан байхгүй учраас Ван Жижан Мингээс мөнгө зээлэх гэсэн боловч Мин бол мөнгө өгөөгүй юм тэр. Мөнгийг нь дуусгаар одоо огт өөр хүн болчихно гэдгийг бол Ван Жижан огт төсөөлөөгүй байж л дээ. Ван Жижаны мөнгө нь ч дууссан, Мин түүнийг болвол загнадаг болж сүүлдээ бүр зодож эхэлсэн бөгөөд Сингапурт очоод хүнээс нуугдаж айхгүй амьдран гэсэн хүн чинь Вантай харилцдаг харилцаагаа бол хүмүүсээс нууцлсан хэвээрээ л байсан. Дээр нь бол Жан Мин маш их атаархуу зантай байсан учраас нэг удаа Ван гадагшаа гарч гүйчээд орж ирэхдээ Янжитай тааралдаад хамт орж ирсэн юм байна л да. Мэдээж одоо нэг гэрт байгаа хүмүүс чинь гадаа тааралдчаад нэг хаалгаар л орох юм чинь хамт ороод ирж болно шүү дээ. Энэ нь бол хэвийн үзэгдэл. Тэгсэн чинь Жанмин үүнд нь атаархаад уурлаад бөөн юм болоод хэрүүл болж исэн юм байна. Тэрнээсээ болоод Ванг бас зодож исэн юм байна. Дахиж одоо гадагшаа гарахыг бүр хориглочихсон гэнэ. Ингээд одоо ахуйн юм хадгалдаг харанхуй өрөөнд байлгаж эхэлсэн байна. Түүнийг одоо дотуур өмд битгий өмс, тэр битгий бүр ямар ч хувцас битгий өмс гээд хувцас өмсөхийг хориглодог, хувцснуудыг бүгдийг нь аваад хураачихдаг байсан юм. Бодвол одоо гадаа гараад зугтаачихна гэж боддог байсан юм билбүү. За ингээд Сингапурт байсан Ван Жижаны амьдрал нь бол яг л боолын амьдрал шиг болсон. Жан Мин болон түүний охиных нь хоолыг хийж, хувцсыг угаадаг, дуусчаад шууд л одоо өрөө рүүгээ ордог. Үлдэгдэл хоолыг идэхийн тулд бүх хүнийг хоолоо идэж дуусахыг өрөөндөө ороод хүлээдэг байсан гэнэ. Тэгээ бие засахын тулд бол ариун цэврийн өрөө ашиглахыг бас хориглочихсон. Лонхонд шийгээд хуванцар сав юм уу гялгар уутанд хүндэрдэг байсан гэнэ. Гэрт нь тэгээд хэн ч байхгүй болтол нь хүлээж байгаад өөрөө тэрийг авчиж хаядаг. За тэр бүхнээс илүүтэй бол түүний хүлээн зөвшөөрч чадахгүй байсан ганц зүйл нь бол Жан Мин гэнэ. Тэгээ Жан Минийн хүсэл тачаал нь бол маш их хүчтэй. Өдөр бүр түүнтэй бэлгийн харилцаанд орохыг шаарддаг байсан мó. Өдөрт 3 удаа бэлгийн харилцаанд орох хэрэгтэй болдог гэнэ. Тэгээ эцсийн эцэст энийг нь бол тэр тэвчиж чадаагүй. Жан Минийг арай хийж аргалж байгаад нэг удаа эх орондоо очсон юм байна. Эх орондоо очоод сайхан байж исэн чинь 2008 оны 9 сар Жан Мин дахиад түүнтэй холбогдоод одоо олон сайхан зүйл яриад ятгаал эхэлсэн байгаа. Тэгээ би охиноо Раffles гэдэг сургууль руу шилжүүлэх гэсэн юм аа. Чи надад туслаач дээ гэж одоо мөнгө гуйсан байна л да. Тэгэнгүүт нь Ван Жижан хадгаламжиндаа байсан 70 мянган юанаа өгөөд тэгээд Сингапур руу явах зардлаа бол буцаагаад Мингээс зээлж авсан гэж байгаа. Ингээд одоо 9 дугаар сарын 9-нд Сингад очсон бөгөөд түүнд ердөө л одоо 2000 юан үлдсэн байсан. Жан Мин Ван Жижанд одоо ажилд ороход нь тусалж ажлын ярилцлаганд орох мөнгө өгнө гэж амласан болохоор нь тэрүүнд нь баярлсан Ван болвол найз бүсгүйгээ одоо хариу баярлуулахаар 120 Сингад доллароор хавч худалдаж авсан гэнэ. Тэгсэн чинь энэнээс болоод Жан Мин одоо хоолны ширээний ард Ванг цохиж зодож харааж зүхэж гарсан байна. Түүгээр ч зогсохгүй нөгөө авчирсан хавчнаас нь Ванд болвол идүүлээгүй бөгөөд би одоо үнэ үлдсэнийг охиныхоо өглөөний хоолнд хэрэглэнэ гэж лээ далд хийцэн гэнэ. Тэгээ 9 сарын 18-нд Жан Мин дахиад л хавч идмээр байна гээл Ван Жижаныг чи яваад гараад хавч аваад ир гэсэн тушаал буулгасан юм. Ван хавч авах мөнгөгүй байсан учраас хоёр загас аваад буцаад орсон юм байна л да. Ороод одоо Жан Минд хэлсэн байгаа. Хоёулаа одоо хэдхэн хоногийн өмнө хавч авч идсэн шүү дээ. Одоо энэ удаадаа ингээд загас идчихье гэж учирлаад хэлсэн чинь Жан Мин бол уурлаад түүнийг одоо үгээгүй ядуу муу гуйлгачин гээд л харааж гарсан юм байна. Ер нь бол одоо сүүлийн үеэст нь Ванг дандаа л үгээгүй ядуу гуйлгачин гэж харааж зүхдэг болчихсон гэнэ л дээ. Тэгээ ваннад бол эхэндээ энд нь бол маш их тэвчдэг байсан ч гэсэн сонсох тусам одоо уур нь хүрдэг байсан байгаа дотроо. Өөрөө нөгөө ажилтай, амьдралтай, тэгээд бас дундаж гэр бүлээс гаралтай одоо хэзээ ч тийм гуйлгачин түүлэгчин байгаагүй хүн чинь болвол байнга одоо хүнээр гуйлгачин үгээгүй хоосон ядуу гэж хэлүүлээд байх нь бол бас эр хүнийхээ хувьд ч тэр хүнийхээ хувьд ч тэр маш хэцүү байсан байгаа. Тэгсэн тэгсэн гэхэд одоо яаж тэсгэв, тэгээд Минтэй энээс болоод маргалдаж эхэлсэн. Сүүлдээ бүр ширүүн хэрүүл гарсан байгаа. Хэрүүлийн дараа 9 цагийн үед Жан Мин орондоо ороод унтахаар хэвтчихсэн байна. Ван Жижэн өөрийнхөө амьдралыг бодох тусам уур нь хүрээд л дотор нь давчдаад байсан. Тэгээ хэнээс болж ажлаас гарч, хэнээс болж тэтгэврийнхээ мөнгийг хуугаар нь авч, тэгээд хадгаламжинд байх ёстой тэр мөнгөө хэнд зарцуулж дуусгасан билээ дээ. Тэгсэн мөртлөө хариуд нь бол өдөр болгон доромжлуулж, ханаж цаддаггүй тэр дур хүслийг тайлахаар одоо өөрөө хүсэхгүйгээр бэлгийн хүчирхийлэлд орж ингэж байж байгаа бодохоор бол тесэрч үхмээр санагдсан. Тэгээ Жан Мин бол түүнийг одоо хаа ч байсан яаж яаж байгаад олоод ирдэг юм чинь тэгээд бодсон байгаа юм л даа. Энэ ер нь намайг анхнаасаа л тийм агнах төлөвлөгөөтэй байсан юм байна гэдгийг нь бол одоо сая л нэг юм бодож олсон байгаа. Тэгээд ингээ бодохлоор зэрэг үнэхээр одоо түүнд гомдолтой байсан. Ван Жижан чинь ажилтай, амьдралтай, эд эрхтэн бүтнээр барахгүй бүр гоо сайхантай тийм одоо хүн байсан. Тэгсэн чинь одоо болохоор хэн ч биш болоод хэн нэгний дээвэр дор хоригдсон тийм олдсоны хүн болчихсон гэдэг мэдрэмж нь бол түүнийг одоо дотроос нь бүр яргатал хатгаж ирсэн. Тэгээд л одоо энэ бүхнийг бодоод ингээд тарчилж хэвтчихсэн аа. Босоод тайвшрах санаатай нүүрээ угаах гээд явж исэн чинь ширээн дээр нь гал тогооны хутга хэрэгслүүд байсан. Тэгсэн чинь л энийг харангуутаа хамаг нөгөө сөрөг сэтгэл хөдлөлүүд нь тэсрээд л тэгээд цаашид тэвчихээ больсон. Ингээд хутгийг аваад унтж байсан Мин рүү дайрсан. Тэгээ өвдөлтөөсөө болоод Мин сэрж нэг чанга хашгирсан боловч удалгүй тэгээд амиа алдсан. Гэтэл энэ үед хаалга гэнэт нээгдсэн бөгөөд Ван Жижан хэн ирж байгааг нь харж амжаагүй байтал түүний нүүр лүү нь бол учир зүйгүй дайрч гарсан гэнэ. Ван ч өөдөөс нь хутга барьсан чигээрээ дайрсан бөгөөд дараа нь бол Янжи гэрээс хоёрыг ч гэсэн зүгээр орхисонгүй. Тэгээ энэ бүх үйлдлээ Ван Жижан тайлбарлахдаа би үнэнийг хэлэхэд шүршүрт орох хүртлээ болвол юу болоод өнгөрснийг бараг ойлгоогүй. Миний санаа сэтгэл хов хоосон болчихсон юм шиг л байсан. Тэгээд гэнэт одоо ухаан ормогц юм хумаа хурааж цэгцлээд эндээс хурдан зугтъя гэж бодож байсан гэж тэр ярьсан байна. Зугтъя гэд бодож идэл одоо хаалган дээр нь цусны мөр үлдчихсэн байж л дээ. Би хэтэрхий их уурлаж хорсноосоо болоод өөрийн гэсэн ухаангүй болчихсон байсан гэж Ван Жижан тайлбарласан байдаг. Тэгээ мөрдөн байцаагчид бол тэгж бодоогүй. Учир нь түүний гар хуруунд хэд хэдэн хутганы шарх байсан бөгөөд түүгээр ч барахгүй одоо тагтны гадна талд мөн хулсны шон дээр ч гэсэн цусны толбо үлдсэн байдаг. Тэр одоо хулсдан шон гээд байгаа нь болохоор тагтны гадна талын хамгаалалтын тийм нарийнхан хулсан одоо манайхаар бол тагтных нь их бие юм шиг байгаа юм л даа. Би л тэгж ойлгоод байгаа. Цагдаа нар бол энэхүү цусны толбыг тайлбарлахдаа Янжиг алах гэж хойноос нь хөөцөлдөж тагтны өргөтгөл рүү гүйж явж байхдаа энэхүү толбыг үлдээсэн гэж үзсэн юм байна. Янжи бол доошоо унах гэж байхдаа нөгөө хулсан шонгийн нэгнээс нь гараараа зүүгдээд барьж тогтож исэн бөгөөд магадгүй одоо зүүгдсэн чигээрээ нөгөө хулсан шонгоо шат шиг ингээд нэг нэгээр нь ахиулсаар байгаад амьд гарч болох байсан учраас Ван Жижан тэрийг мэдээд түүнийг одоо албаар түлхэж унгаасан гэж цагдаа нар үзсэн байна. Анхаарал татсан зүйл нь юу вэ гэхлээр зэрэг дөрвийн дөрвөн хүнийг алах гэсэн энэ хэрэг нь бол ухаан мэдрэлээ алдснаас болоод багтартлаа уурлаж юу хийснээ ч мэдэхгүй байсан гэж Ван хэлээд байгаа шүү дээ. Тэгэхээр зэрэг ухаан мэдрэлээ алдснаас болоод үйлдэгдсэн юм болвол аллагынхаа зэвсгийг одоо юу гэж солиод яваад байх юм бэ? Тийм боломж байхгүй. Яасан гэхлээр зэрэг нөгөө ширээн дээр байсан гал тогооны хэрэгсэл гээд байгаа чинь ерөөсөө нөгөө хутганы ком байсан юм байна л даа. Гэтэл одоо тэр хутганы комон дотор байсан бүх хутгануудыг хэрэглэсэн байгаа нь нотлогдсон юм байна. Тэгэхээр зэрэг хүн амины зэвсгийг нэгээс олон удаа солино гэдэг чинь бол ухаан мэдрэлээ алдчихсан хүний үйлдэл биш гэдгийг гэж бол цагдаа нар тодорхойлсон. Үнэхээр ч одоо. Ухаан мэдрэлээ алдчихсан болвол шүршүүрт ороод хувцсаа солиод зугтах гэж оролдохгүй л байсан. Эдгээрээс үзэх юм бол Ван Жижэн хэрэг үйлдэх үедээ өөрийн ухаан мэдрэлтэй байсан гэсэн үг. Жан Мин тэр хоёрын харилцаа бол яг түүний ярьж байсан шиг харилцаа мөн байсан уу гэдэг нь бас нэг асуудал. 2008 оны 1-р сард тэр хоёр хоёулаа гарынхаа шувуун дээр шивээс хийлгэсэн юм байна л да. Нэг нь болохоор чөтгөр, нөгөөх нь болохоор могойн дүрс тус тус шивүүлсэн байна. Тэгээ цагдаа нар бол энэ чөтгөр могой хоёрыг нь бол Жан Минийн төлөөлөл гэж үзсэн юм байна. 3 жилийн турш мөрдөн байцаалт явуулж, нотлох баримт бүрдүүлж шалгасныхаа эцэст 2011 оны 11 сарын 22-нд Сингапур улсын дээд шүүхээр уг хэрэг нь хэлэлцэгдсэн. Тус шүүх хурал дээр Ван Жижианы өмгөөлөгч хэлэхдээ Ван Жижиан Жан Мин болон бусад хүмүүсийг алсан нь үнэн. Хууран мэхлэгдэж, олзлогдож, хүчээр хоригдож, хүчирхийлүүлж байсан нь ч бас маргаангүй үнэн. Дээрээс нь одоо гутамшигтай амьдралаар удаан амьдарч, ажил төрөл бүх хадгаламжаа алдсан нь ч бас үнэн. Мөн Жан Мингийн гэр бүлийнхэн болон ах дүү нар аав ээжид нь байнга дарамтлуулж, сэтгэлийн дарамтанд удаан байснаасаа болоод байнгын сэтгэлийн дарамттай амьдардаг болсон. Тэр өмгөөлөгч бол сэтгэл зүйч эмч нарын дүгнэлтийг хавсаргаж тайлбарласан юм байна л да. Тэрхүү одоо сэтгэл зүйч эмч нарын тайлбар дээр юу гэж бичсэн бэ гэхлээр зэрэг Ван Жижэн Сингапурт хүрч ирээд Жан Минийн хүчирхийлэлд дор хоригдож амьдарч явах хугацаанд бол байнгын хүнлэг бус харилцаанд ордог байсан. А мөн дээрээс нь бол Сингапур гэдэг огт таньж мэдэхгүй өөр ёс заншилтай дүрэм журамтай улсын тэр амьдралынх нь хэв маягийг ойлгоогүй улмаас олон асуудлуудтай тулгарч ирсэн. Тэгээд энэ асуудал тулгарх болгонд бол тэрээр өөрийгөө одоо арчаагүй, доожоогүй мэтээр бодож эхэлсэн. Энэ хүнийг бол үл дасан зохицох сэтгэл зүйн эмгэгтэй болгосон байна гэсэн дүгнэлтийг бол гаргасан байна. Энэ нь бол одоо манайхны хэлдгээр соёлын шок гэдэг шиг юм байна. Мэдээж одоо нөгөө коммунист дэглэмтэй улсад амьдарч ирсэн. Аа тэгээд бол ажлаасаа өөр юм хийж үзээгүй. Мөрөөрөө л одоо ур дахь ажлаа хийгээл авдаг цалингаа аваад ингээд явж исэн хүн чинь огт өөр таньж мэдэхгүй одоо сүрдмээр соёл иргэншилтэй. Сингапур ч одоо маш өндөр хөгжилтэй орон шүү дээ. Тэгэхээр зэрэг маш өөр одоо огт таньж мэдэхгүй тийм сүрдмээр соёл иргэншилтэй. Тэгээ дээрээс нь бол капиталист оронд хүрээд очихлоор мэдээж одоо соёлын шоконд орно. Тэгээд одоо ямар сайндаа л тэр ажилд орох гээд одоо эйженси дээр очих гэсэн чинь мөнгөгүй гээд одоо хэний гарыг харж байгаа үстэй. Жан Минийн гарыг харж байгаа штэ. Тэр чинь бол хятад эх орондоо байсан бол зүгээр ингээл ажлын анкет өгөөд бараг мөнгө төлөхгүйгээр ажилд орох хүн шүү дээ, тий. Өмгөөллийн тал нь дээрх зүйлүүдийг барьж өмгөөлөл хийсэн бөгөөд энэ нь бол хариуцлагыг хөнгөлөх нөхцөл байдлыг бий болгосон ч гэсэн хүний амийг бүрэлгэсэн тал дээр бол ноцтой одоо тийм хөнгөлөх шалтгаан болж чадахгүй гэж шүүх үзсэн байгаа. Ингээд 2011 оны 11-р сарын 30-нд шүүх хурал болсон бөгөөд Ван Жижаны үзсэн доромжлол дарамт нь бол түүнд оноогдох ялаас нь хөнгөвчлөх боловч Жан Мин болон түүний охин хоёрын тухайд л авч үзэж болохоос биш Янжи болон түүний охин Грейс нарын хувьд бол авч үзэх боломжгүй гэж шүүгч үзсэн байна. Ван Жижан бол Жан Мин болон түүний охин хоёрын амийг хөнөөсний дараа одоо ухаанаа сэргээж бие эзэмдэх тийм хангалттай хугацаа байсан. Юм бодох нь битгий хэл, хүн амины зэвсгээ хүртэл сольж амжиж байгаа хүн чинь өөрийгөө эзэмдээд бие барьж амжих хугацаа бол хангалттай байсан гэж үзсэн байна. Тэгэхээр зэрэг тэр бол ухаанаа алдсандаа тэр хоёрыг алаагүй, харин бол тэднийг алсан шалтгаан нь тэдний амыг хаах буюу нэг ёсондоо гэрч үлдээхгүй гэсэн санаагаар алсан байна гэж бол шүүх үзсэн. Ингээд эцсийн эцэст нь бол шүүхийн шийдвэр гарч Ван Жижанд санамсар болгоомжгүйгээр хоёр хүний амь насыг хөнөөсөн, санаатай буюу ухамсарт үйлдлээр хоёр хүнд халдаж нэг хүнийх нь амийг хохироож нөгөө хүнийх нь биед бол хүнд гэмтэл учруулсан гэж үзээд дүүжлэн алах ялаар шийтгэсэн байна. Шүүх хурлын дараа яллагдагч болон өмгөөлөгч нар бол давж заалтах хүсэлт гаргасан байна. Тэгтэл бол прокурорын зүгээс Жан болон түүний охиныг өнөөсөн ч гэсэн бас адилхан л одоо ухамсартай үйлдэл гэж үзсэн юм байна. Яагаад гэвэл энэ нь одоо хяналтаа алдахад хүргэсэн уур хилэн гэхээсээ илүүтэй уур хилэнгээ гадагшлуулсан үйлдэл ээ гэж үзсэн юм байна. Гэтэл өмгөөллийн тал нь бол давж заалдах үеэрээ бол Янжи болон түүний охин гэрээс нар руу дайрсан нь бол бас хяналтаа алдсан үйлдэл гэж хэлсэн байгаа. За, энэ мэтээр бол хоёр талаас шүүхдээ маргаан явсаар байгаад 2014 оны 11 сарын 28-нд шүүх хурал эцсийн удаа хуралдсан бөгөөд энэ хурлаар бол хэрэг нь бол бүр өөрөөр эргэсэн. Яасан бэ гэхлээр зэрэг Жан Мэн болон түүний охин хоёрыг Ван Жижан санаатайгаар алсан гэж үзээд дүүжлэх ялыг бол хэвээр нь баталсан. Ингээд хөөрхий Ван Жижан бол 2016 онд дүүжлүүлсэн юм байна. Энэ хэрэг дээр ингээ ерөнхий анализ хийгээд үзэхэд бол метр 80-аас дээш өндөртэй Ван Жижан одоо яагаад тэднээс зугтаж болоогүй юм бол оо гэдэг асуулт бол юуны түрүүнд гарч ирнэ шүү дээ. Одоо энгийн байдлаар ярих юм бол Жан Мэн Ван Жижан хоёр ингээ хамт явж гин гэж үзье л да. Тэгсэн чинь Ван ингээд явмааргүй санагдаад замдаа зогсчих юм бол Жан Мэн түүнийг одоо яаж ч явуулж чадахгүй шүү дээ. Яагаад бол өөрөөс нь намхан хүчээр бага. Хэрвээ одоо Ван Жижан цаашаа ингээд алхаад явчих юм бол хойноос нь очиод чирч гулдраад бас нааш нь эргүүлээд авчирч чадахгүй. Тэгэхээр зэрэг Ван Жижан болвол тэр хүндэрсэн одоо тэр ялгагцаа гаргаад асгаж явах үедээ ч юм уу, эсвэл тэр хавч олж ирэх гээд явж явах үед ч юм уу, тэр бол ингээд зугтах боломж бол тэр нь гарч ирсэн гэж би бодоод байгаа. Тэгээ одоо яагаад одоо чухам зугтааж чадахгүй байсан юм бол магадгүй одоо нөгөө нэг соёлын шок те, соёл иргэншлийн ялгаанаас болсон юм уу? Тэгээ тэр одоо том хотод одоо би төөрөөд ингээд хэцүүднэ гэж бодсон юм уу одоо. Тэгтэл бол миний бодлоор бол Ван Жижан маш их тийм айдастай, бас их сүрдсэн. Тэгээ ер нь бол тэр нөгөө сэтгэл судлаачийн хэлээр сэтгэл зүйн одоо дарамтанд орсноосоо болоод тархиа угаалгачихсан юм шиг байна. Ван Жижан Жан Мин хоёрын харилцаа бол ерөөсөө тийм мөнгөн дээр тогтсон харилцаа л байсан юм шиг байгаа. Ван Жижан бол Жан Минд одоо хэтэрхий их хөрөнгө оруулалт хийчихсэн гэх юм уу да. Хамаг одоо цаг хугацаа, мөнгөө ажлаа алдсан шүү дээ. Тэгээ цаг хугацаа гэдэг чинь хөрөнгө. Тэгээ мөнгө гэдэг чинь хөрөнгө. Ажил гэдэг чинь хөрөнгө. Тэгэхээр зэрэг одоо хамаг л цаг зав бие эрхтнээрээ хүртэл одоо тэр эмэгтэйд нэг ёсондоо хөрөнгө оруулалт хийсэн байна шүү дээ. Иймэрхүү хэтэрхий их үнэ цэнээр олдож байгаа хайр дурлалын асуудалд бол ихэнх хүмүүс бол шууд л одоо харилцаагаа таслах сонголтыг хийнэ. Яаж ч бодсон. Ялангуяа одоо 30-аас дээш насныхны хувьд бол шууд л харилцаагаа таслана шүү дээ. Гэхдээ ер нь тэгээд 20-тэй байсан ч гэл гэсэн тэнэг л биш юм бол ийм их юм золж яаж болох юм? Тийм биз дээ. Ийм их алдагдлыг бол ухаарсан доороо л таслан зогсоох ёстой байсан. Энэ хоёр чинь одоо хоёулаа нөгөө хувьцааны бизнес хийж исэн хоёр гэж яриад байгаа шүү дээ. Нэг талаараа бол энэ чинь яг л хувьцаатай адилхан байхгүй юу? Байгаа бүх мөнгөөрөө хувьцаа худалдаад авчих юм бол дараа нь одоо хувьцааны ханш унахаар яах юм? Дампуурна шүү дээ. Тэрнийхээ оронд одоо тодорхой хэмжээний хөрөнгө оруулалт хийчээд ашиг олдоггүй маа гэхэд алдагдал багатай гарах хэрэгтэй шүү дээ. Цаана мөнгөтэй үлдэх хэрэгтэй байхгүй. Бүх мөнгөөрөө дэнчин тавьж болохгүй л гэсэн үг шүү. Гэтэл бол энэ харилцаанд чинь Ван Жижан чинь үнэхээр одоо тийм буруу алхам хийгээд ялагдал хүлээчихэж байгаа байхгүй. Одоо эцсийн эцэст ингээд амьдралын харгис эргүүлэгт орчихсон байхгүй юу. Уг нь бол одоо хятадуудын чинь мөнгөө ханзан доороо хавд дараад хэвтчихдэг гэж ярьдаг үсттэй. Тэгээ ямар ч одоо гэнэн хүн ер нь тэгээд одоо энэ хэрэгээс хүн юуг ухаарч авч үлдэх ёстой юм бэ гэхлээр зэрэг хайр сэтгэлийн ч бай, одоо нөхөрлөлийн ч бай, тэгээ мөнгөний ч бай, ямарваа нэгэн харилцаанд бол хүн болгоомжтой хандах хэрэгтэй. Энэ нь бол хүнд муу сан гэж байгаа юм биш. Тэгэхдээ бол аливаа эрсдэлээс өөрийгөө одоо хамгаалахын тулд болгоомж сэрэмжтэй байх нь чухал. Ван Жижэн бол анхны удаа эх орондоо ирэхдээ л одоо дахиад тийшээ явахгүй байх ёстой байсан. Яг тэгэхээр тэр чинь нүцгэн шалтан байлгаад гялгар уутанд бие засуулаад тэр чинь дарамтлцсан шүү дээ. Тэгээд тэрийг хүн амсчаад тэр алдаагаа дахин давтаад дахиад гүгэд очино гэдэг чинь бол одоо. Тархиа оогуулгачихсан гэх юм уу? Хэтэрхий тэнэг тийм л хүний ажил шүү дээ. Тэрнээс бол одоо жоохон ухаантай хүн байсан бол хүний мөн чанарыг нэгэнт л таньчихсан юм чинь тэр хүний ятгалбанд бол автахгүй байж болох байсан. За, тэгээ яасан бэ гэхлээр зэрэг энэ хэрэг гарснаас хойш бол Сингапурт хүүхдээ дагаж очдог нөгөө сурдаг ээжүүдэд бол маш их хүндрэл гарч эхэлсэн байна л да. Эх газрын Хятадаас очиж сурдаг ээжүүдэд урд нь бол ажил олж хийж болдог байсан чинь энэ хэрэг гарснаас хойш бол сурдаг ээжүүд эхний нэг жилдээ бол ажил хийх эрхгүй болсон. Мөн одоо сурдаг ээжүүдийг маш ихээр ялгаварлан гадуурхдаг болсон. Учир нь болохоор нөгөө янжий чинь амар хялбар мөнгө олохын тулд 60 настай өвгөнтэй одоо гэр бүлээс гадуурхах харилцаа тогтоочихсон байсан нь олон нийтэд ил болсон. А нөгөө нэг сурдаг ээж Жан Мэн бас л одоо гэр бүлээс гадуурхах харилцаатай байсан ирээ олонний нүднээс нуух зорилгоор одоо нэг ёсондоо нутаг орондоо багтахгүй болохоор тэр хоёр чинь Сингапурт ирж байгаа зү. За, нөгөөдөхийг хүчирхийлээд дарамтлаад бүр бие засах эрхгүй болгоод хорионд амьдруулад өөрөө бол бас Сингапурт одоо бие амар амьдарч тэгээд мөнгө олох зорилготой ирсэн зэрэг нь бол сармаг үйлдлүүдээс нь болоод тэгээд ард иргэд бол эх газрын хятад иргэдийг бол нийлд одоо маш ихээр ялгаварлаж гадуурхаж үздэг болсон байна. За, ингээд сувагт маань хамт байсан та нартаа баярлалаа. Лайк, subscribe марталгүй дараад байгаарай манайхан. За, баярлалаа, баяртай..